Сайн байна уу? Энж байна. Тэгэхээр бурхан минь ээ, бурхан минь юунд танамаг орхисон бэ? Миний яолох дуу, миний авралаас та юунд хол байна вэ? Бурхан минь ээ, би өдөр хашгирдаг болоор таас хариулдаггүй, шүнж бас хашгирдаг болоор надад хариу үгүй гэж Дэвид дуулал номын 22-ын 1-2 дээр бичсэн байна л да. Тэгэхээр үнэхээр өвдөж хэвтээ зовж явах үед, идэрэхгүй байх үед хүмүүс орилж хашгирдаг. Үнэхээр цангуугийн хэмнэлд орцсон ч юм уу, хүүхэд нь өвдсөн, хайртай хань ижлээ алдсан ч гэдэг юм уу, янз янзын зовлонтой үед үнэхээр эзэн лөө бид нар чиглэн хашгирдаг. Тэр үедээ үнэхээр бурхан хариулахгүй байгаа юм шиг, та яагаад хариулахгүй байна вэ гэж боддог заримдаа. Тэр зарим хариултууд хугацаа ордог. Үнэхээр би өвдөж хэвтэж байхдаа идэвхтэй хаах гэж би хэдэн жил болсон. Зөндөө олон арга чарга хэрэглэн үтсэн. Тэр миний эзэн Есүс Христээс өөр үнэхээр идгэж исэн тэр хүн бийлаа мэдхгүй. Буддист хүмүүс бол юу гэдэг вэ гэхээр, оо бараг зовлонтойдоо баярлаа гэж хэлээд 50 амгалан бай, зовлонтойд ч гэсэн амгалан байх тун гэсэн зөв заадаг. Гүрмэлжсэн амьсгалын тасгалын махан бие идэвхтэйг ярьдаг болооч төгс идэвхтэйний тухай хэвчэж ярьдаггүй. Дасгал хөдөлгөөнөөр жоохон махан бид төр аргалж орхидог. Тэсний сэтгэл эсвэл сэтгэл санааг нь хүлж орхидог. Бид чанаа зов гэдэл бүр ганцаардуулаад хүлж өгсөн тохиолдлыг зөндөө мэднэ. Надад олон хүмүүс эрдгэлтэй. Юу гэж хэлдэг вэ гэхэд тэр өө бөө мөргөл лам явахгүй юмар явсангүй бүх хил юмар явлаа. Бүх байдаг мөнгө төргөө барлаа. Одоо тэгээд нэг христээр л ирэхээсээ одоо уг нь ирмээргүй байсан юм а гэж хэлдэг. Аргаа бараад хамгийн сүлт нь ирдэг. Хамсалтай нэмэл үнэн зүйл. Хүмүүс аргаа бараад хамгийн сүлт нь ирдэг. Харин бурхан бидэр дээр хамгийн түрүүнд ирсэн байдаг. Бидний төрхөөс юм мэддэг. Үнэхээр миний эзэн бурхан шиг усан дагуур явж, гайхамшигыг үлдэж, олон хүмүүс хийдэж, үхлээс олон аварсан үнэхээр эзэн хаана байгаа вэ? Тэгэхээр бид нар заримдаа залбирдаг л да. Тэгэ залбирлынхаа хариултыг аваагүй байгаа юм шиг санагддаг. Хэрэв ингээд Дэвидийг харах юм бол энэ залбирлынхаа дараа эзэн талархаж эхэлсэн байдаг. 3-р шүлгийн судал. Та хариултгүй гэж хэлснийхаа дараа л гэвч Израилийн магтаал, Израилийн магтаал дунд сэнтий залгачаа та бол ариун юм аа гэж хэлж байгаа. Бидний эцэг өвгөд танд итгэсэн, та итгэсэн бөгөөд та тэднийг аварсан. Тэд танд руу хашгиж авагдаж байваа. Тэд танд итгэсэн бөгөөд итгүүлд унсангүй гэж хэлж байгаа. Тэгэхээр үнэхээр энд өөрийгөө жоохон болгоод, буцаал бүхнийг том болгоод ингэж савлж байгаа юм шиг харагдаж байгаа боловч үнэндээ үнэхээр бурханд одоо залбирч хашраад хариултаа авахгүй юм шиг юм цагддаг үе байдаг л да. Чөл би 93 оны намар ингэж залбирсан. Анхудаага би туун зунд би амиа орлох гэж оролдож исэн. Та нар бити буруугаар ойлгороо. Манай эжентэр сайн хүмүүс шүү. Зүгээр л тухайн үед би хүүхэд байхдаа маш хөцүү амьдрал тохиолдсон юмудаасаа болоод амиа орлох гэж оролдсон гэж хэлж болно. Тэгээд амьдрал утахгүй санагдаж эхэлж исэн. Бас сүнслэг дайрлууд байсан би мдээгүй одоо бодоход бол. Тэгээд тэр жилийн би Иесус хүлээж авсан байдаг. 7 сард нь. Тэгэд анхудаа надад тийм найдвар төрсэн байдаг. Би эцэж хүнтэй сууж чадахгүй болов. Ер нь л маш их айдтай, санаа зовсон, эргэлзээтэй тийм байсан бол би тэр жил би анхудаа гуйсан байдаг. Бухны намайг хүнтэй суулгаж өгөөч. Хүүхдтэй олгож өгөөч. Би дөрөвс тийш хүүхдтэй алмаар байна. Би бас Америк нэгдсэн улсаас сургууль сурмаар байна. Докторнтор сурмаар байна. Би байртаа, машинтаа олбаар байна. Өөрийн гэсэн гэр оронтой болмоор байна. Гэтэл тэгсэн би бас хүмүүст олон хүн төгөөдөг юм ажлууд хиймээр байна. Би сургууль удирдахч, мандалагч болмоор байна. Гэх мэтлэн 10 жилийн хүүхдийн мөрддөг боломжтой мөр хамгийн том зүйлүүдийг л хийсэн. Би бүр их сургуулийн захирал болмоор байна гэтэл. Үнэхээр би бас шинжлэх ухааны удаа шагнал авч үзмээр байна. Энтергээ дэлхийд алдартай хүн болмоор байна гэх мэтлэн хийсэн чидийн гойсон баг. Гэтэл хамгийн гол нь би чи сэтгэлээс юу гуйсан бэ гэхээр үнэхээр хантай болно гэж бодоагүй байсан. Би маш их айдтай байдаг байсан. Тэгээд ер нь бол танасанд өвчгөл дүрцэн хүний хувьд л энэ хэцүү зүйл л дээ. Тэгэхээр яг тэрийг бол би чи сэтгэлээсээ гуйсан. Би бас хүүхдтэй болж чадахгүй болов гэж боддог байсан. Ингээд энэ гуйлт би 35 та байхдаа бурхан миний залбирсан бүх зүйл би бүгдэнд нь шүү хариулсан байна гэдгийг мэдсэн 20 жилийн дараа. Би өвчтэй байхдаа бас үнийг хайсан хариулт нь би 3 жилийн дараа авсан.
3 жил өвдөгч бас амархан биш шүү дээ. Тэгэхээр одоо та нарт хийж байгаа подкастуудыг өөрийнхөө амьдралаас гадна би маш их зүйл уншсан. Эзэн надаас өгсөн тэр илчилтүүдээр би хийдэг. Тэгэхээр үнэхээр бурхны гуугаа там хэзээ оргисон бэ? Тухайд бурхан та хаана байгаа мб гэж бойрлож сүйсчих байдаг. Та хаана байсан юм аа зовж явахт гэж. Тэгэхээр та магадгүй залбираад бүх юм хэцүү байгаа тийм үед байж магадгүй. Эсвэл хонглын үзүр жоохон гэрэл гарцсан юм шиг. Эсвэл гайгүй жоохон гэрэл гараад унж босоод дахиж бүдрээл өөрийгөө уурлалал тэгж байгаа бити гахараа. Бид тэр 20 жилийн хугацаанд юу хийсэйг бодсон гэж бодох. Бүр 90-аас ч гэсэн урвсан өөр шашин шүтлгүүдийн нүү ээж байгаа даа хүртэл явсан. Сүмд явж байгаа сүмс гарсан. Гэх мэтлэн маш олон зүйл болж өнгөрсөн. 93 оноос хойш гэр чинь жижиг гэн жоохон хөвгт байсан шүү дээ би чинь. Тэгэхээр ингээд тарах юм бол эзэн байнгын өдөртөл чиглүүлж байсан гэдэг би хардаг. Түүний нэгүс ламар амгалан ямар сайхан бэ? Үнэхээр магтдах. Штац үнэхээр ичхүрт эзэнт бол итгэсэн хүн ичхүрт эзэж орохгүй гэдэг үнэн. Тэгэхээр цаг хугацааны хувьд эзний цаг хугацаагаар болдог. Тэм учраас та бас жижигэн зожихон онгол тангалтай бүдэрлээгээд эзэн байхгүй байгаа юм шиг энэ Давид шиг та хайцсан бэ гэж хашгирч байгаа бол яг Давид шиг бас дахиад эзэн та багтдах болтугай та бол ариун нэгэн танд итгэсэн хүн аврагдсан итгэсэн бөгөөд та тэднийг аварсан гэж хэлдэг. Тэр үнэхээр одоо байгаа нөхцөл байдлаас чинь бурхан үргэлж аврах болно. Тэгээд заримдаа зарим зүйлд 20 жил болдог байх нь. Зарим зүйлд 3 жил болдог, 3 сар болдог, магадгүй өдөртөөч болдог. Гайхамшиг өдөртөө бүр минуттаа, секундтаа хүртэл болдог зүйлүүдийг би одоо ч хардаг. Өдөр болгон гайхамшиг үнэхээр мэдэрдэг. Эзэн бол үнэхээр гайхамшигтай зүйл шүү. Эзэн талархаараа. Та түүнд итгэсэн хүн хизээж ичхүрт орохгүй. Баярлалаа.